Одмын ажил болгоны тоцоо. Одмын ажил болгон багийг энэ удаагийн яг 30-ны хөлийгт 5 мог 4 бивэнэгт оролцож байгаа. Миний 30-ны хөлийгтийн жил нийт 8 баг өрсөлдсөн. Энэр баг очихныг завхан баг хийж байгаа. Завхан төсөн зэнгэл. За энэ тоглолтын дараагаар MJL D-League-ийн хэсгийн аргалаа тоглолтууд өргөжлөн явагдана. За D-League-ийн хэсгийн аргалаа тоглолт бол маш сонирхолтой. Жишээ нь гоё тоглолтууд болох нь амжиггүй. Сайн хурдур шатны тоглолтууд ямар сонирхолтой болж явсныг таа хүндэж байгаа. За MJL D-League нийт 54 баг өрсөлдсөн. Одоо ингээ хэсгийн аргалаа бодгоо 8 баг шалгараад үлдсэн мэ гэсэн үг. Тэгээ тоглолт бол баруун систем B хэсгийн аврагаг болох завхан гард хэсгийн сургуулийн Eagles багтаа тоглоно. За тоглолтын тайлбар дээр гоорь. Ховд менежлэгний тоглоомд асын зан шидэлт амжилтгүй. Самраас 20 тоглоом жүсгсэн. Дотор хамгаалтаас гарч байна. Алтын тоон хэлцээ 7-4. Бас. Ой дотлсон да. Алтын 6 тоноо. Алтын тоон хэлцээ 7-6. Тайм шлабагийн 9 тоноо. Тэгэхээр 1-4-ийн цаг дуусах 4 минут хугацаалд байна. За алдаа гарсан. Авто менежт булгын багийн анхны алдаа. Эхний шидэлт анжилтай. Тэрэл 2 дахь шидэлт нь анжилтай болсон. Багийн 8 дахь нь. Шалтаад аснаж болт. Уруулуу гаргасан. Ондын дай шидэл тамжилтгүй. Самраас тэнүүлзээ. Мишт хамагийн дахуу алдаа. За хийгүү хүлээг шигших боллоо. За тэнүүл зоогийн тоглогч алдаа гэж шүүгч үтсэн байна. За солилцоо цагилэгцсэн. За өрөөнө тэнүүл зоогаас завсруулаас эхэллээ.
За за суулгааны хугацаа дууссан. Өмнө тоглолт нь 5 минут тоглоом гаргаж болно. Хацаа шидэлт өнчилтгүй. Сарагч нөлжээ. Амт төсөлтөгсөн. Аа бүгд төсөлтөгсөж байна. Хурдан тоглоо. Өшөө дамжуулсан. Тинэл цагийн тоглогч мөнгө орсон. Асан зэ шидэлт. Амт болсон. Багийн 9 дэх оноо. Багийн 11 дэх оноо байна уу гэж хэвчтэй. Хаут. Бутлаа амжилтгүй. Сандас. Тэнэн өлзий. Сандас жидл. Гомбин жидл амжилтгүй. Сабраас нэм хоёр тулумж юмшсан болж мөн амжилтгүй. Хот минь ч толгоо. Нэг дахиад орсон давтгын амжилттай. Багийн 13 дахь оноо. Завсралгаа солилцоо завлагч байгаа юм байна. Завсарлагын тоцоо дууссан. Өмгийг дуултанд тэнүүлцээ баг оролцуулна. Тоглолын 1-р цаг дуусах 2 минут 20 секунд хугацаа үлдээд байна. Алсан цай шидэлт. Амжилтгүй Самбраас 20-р хүнж өсгсөн. За хот минь тулмаг алтаа гаргаж. Энэ дотлоо зогсоосон. Багийн хоёр талдаа. За дэш өсөлт хамжилтгүй. Самрас минь тулна. За алтаа гэж хэлж байна. Багийн дөрөвт алдаа. За бүгд хамгаалагч ясарсан. За тэнэл зөвгийн хамгаалалт маш сайн болж байна. За дундын дан хөөргсөн тоглоом амжилттай болчих байна. Манай гоёрын хүн жийн. За гоё их талаад шийдэл шийдэлт маань өчгөө хоёр тулмж алдаа гарч байна. Дорос тэнүүл зөө тоглолтод оролцуулна. Доош яа гой хайсан даа.
цагийн 10 тоноо. Гой сулрч гарчихлаа. За бүгд талцсан хурд нотлоход тэнүүлзээ. Өөрөөс их нэг гараад ирсэн. Тоталгаа амжилтаа. Багийн 12 тоноо. Дотны цаг дуусахад 40 секунд байгаа ч 1-4 сүүлийн 40 секунд ажиллаад эхэлсэн байна. За дарсаа. Тэнүүлзээ. Багийн 5 дугаар тал амжилтны алдаа болж байна. Багийн алдаа 4-өөс дээш. Дургуулын 2 шидэлтийг үзэх хэрэгтэй болсон. Энэ шидэл амжилттай. Багийн 16 тоноо. Хоёр дахь шидэл амжилттай. Тэнүүлзээ. Гой тоцгоо вэ. Тоцгоо амжилттай. 2-0. Багийн 14 тоноо. Асан шидэл амжилтгүй самбраас тэнүүлзээ. Заавар. Заавараас аваад. Сүүлийн 10 секунд хугацаа яваад гисэн. Шилдэг хайсан 3 дугаар асан алсын зан шидэлт амжилтгүй. Хавдын шид болгон. Тэгэхээр 3 секунд цаг өгчөө. Зөв нэгдэрүү цаг 17:14 хэрцээтэй. Одоо минь ч тулгамгийн даван галаар өндөрлж байна. Саурын толтын 2 дугаар эхлэлт билүүсэн байна. Толтон бомгийн хавд минж тулмаг оролцуулна. Хавд минь тулан тоглоом амтаа сонирхъя. Багийн ахлагч. Одоош гой шалтаад байна. Тоглоом амжилт болж байна. Зозаая. За тэнүүл загийн зозаагийн хувьд бол 21 аймгийн дэд хэсэгт Баянгор багт тоглох тоглож байгаа. Асан зитл амжилтгүй самраас минь тулан. Ажигдсан баг нь ингээд энэ тэмцээнийг өндөрлүүлэх юм чухал нэг тоолт явагдаж байна. Ажигдсан баг нь цаашаа шалгараад төвшин аврах нөлөө тоолох энэ тоолт байгаа. Маш хариуцлагатай нэг тоолт. За, тоглоом амжилтгүй самбраас. Зов заяа сайн тэмцэж. Бүгд багтаа өгдөж байна. За, бүгд хамгаалагчийн араас гарсан. Заалт гарсан. Өнөөдөр тэнүүлзээ. Багийн 4 дугаар тахимчнаа л да. За өрөн гайн 4 дугаар тахимчны хувьд бол энэ 21 аймгийн тэрүүн хэсгийн
Ерөнхий тэний үл забагийн дасгалж болгоч юм гом байгаа. За хоёр толомж юусгээд утсан тоглоом амжилтгүй. Цандаас тэний үл зээ. Тотлогоон дээр алдаа гарсан. Ундын зэ шидэлт амжилтгүй. Самбраас 20 толомж үсгээд. За, тотлогоон дээр алдаа. Гарч улмаар 2 шидэлт гүйцэтгэх хэрэгтэй болж байна. Эхний шидэлт нь оновчгүй. Тодорхой шидэлт мөн оновчгүй болсон. За хоёроо тоглолтын 20 дугаар цаг тусах 4 минут их цойлцсон. Тоглолтын доо нар цаа 23:19-ээр хот минж тулгам баг тэнгилэн явж байна. За алдаа салгасан. Торолын 2 шидэлтийг бүрэн тэнэлцээ багаас гүйцэтгэн. Шидэлт амжилттай. Хоёр дахь шидэлт амжилттай болсон. Самбраас хоод минж тулган.
доош нилийн хэцүү дамжилттай байсан. Өв өгтөөлсөн. Заал даарсан. Багийн хоёр талдаа. За хот минь тулумагаас завсралга захиалагдаж байна. Засан нөхцөл ус. Бод минь тулгын давталгаа. Мөнгө таслагдчих. Баага тэнүүлзээ баг. Мөнгө шилсэн. Тэнүүлзэн давталгаа. За мөнгө таслагдчих байна. Дорн давталгаанд нэг хэсгийн гаргасан арт амжилтаа. Бод минь тулгын багт бүмбээр. За хөөрсөн тоглоом амжилт бай. Тэнэлзээ. За зодцоогийн тоглоом дор. Алдаар тоглоом зогсож байна. Хоёрын дуулалтын 2 дугаарын цаг өндөрлөгт. 3 минут хугацаа өлтсөн. Тоглоом тооны хацаа 23-20. Тэнэн үлзээ. Алсан цашид хэл. Амжилттай болсон. Тог тэнцүүлж байна. Минч тулгын Авроо төслөгт төгсөн. Завроо төслөгцөн. Тэнүүлзээ. Зул заяа. Төлөг. Хэсэг шийдэл амжилтгүй.
За дэш явсан тоглоом амжилтгүй. Самраас нөлзий. За ордон тоглоомд гараад тоглоо алдаа гарч байна. Тодорхой 20 шидэлтэй тэнийл зугийн золзай яг үстгэн. Тоглолтын 2 дугаарын цаг дуусахад 1 минут 37 секундтэй хугацаа өлтсөн. Байна. Оролын ихний шидэлт. Амжилтгүй. Торгулын ихний шидэлт. Амжилттай болсон. Багийн 24-т оноо. За хот минь тулгын дуртай. Алдаа гарсан. Багийн дөрөвт алдаа болж байна. Асан зай шидэлт амжилтгүй. Тэнүүдээ савраас. Сэбэм хамгаалагчаас зайсан боловч зүгтрор дээр оролдож байна. За миний хувьд бол бөмбөг довтлогчоос гарч ирсэн болсон. За тийм байна. Хордон толгонд 2-2 гараад ирсэн. Дотоо амжилттай. Алдаа та дотоо амжилттай болсон. Багийн 26-аа тоноо. Тоглолтын дооноорс 26-23. Бороо 2 дугаарын цаг дуусахад 1 минут 6 секунд хугацаа үлдээд байна. За тэний үлжийн дотлохоо. Асан зай шидэл. Амжилтгүй самраас минчт болгоно. Энд болгоно дотлохоо. 20 дотлохоо дараад ирсэн дотлохоо. Амжилтгүй тэний үлзий. За шидэл хаалт. Хаалтанд орж. Хад минчт болгоно багт. За алда. Багаалда дөрөөс тэш. Тэрвэл 2 шидэлтийг. Хот минч тулан баг үүсгэх хэрэгтэй болж байна. Багийн 24-т оноо. Толтын 2 дугаарын цагт 25 секунд болцсон. Хоёр судал амжилттай замраас аваа нэмсэн тоглолт амжилттай. Тэн тав тэнцвэрж байна. 26-26. За доошо. Гой шаардсан шаасна. Дозайгийн тоглоом амжилттай. Сайнксэр тоглолтын 2 дугаарыг 28-26-д хэрцээтэй. Тэнийл зөгийн дав муулаар өндөрлөж байна.
2-ын тоглолтын 3 дугаар хэсэгт илэн болсон. Тоглолтын дооны хацаа 28-26. Зочин багаар тоглож байгаа өрөнгө тэнүүлцээ баг 2-ын хоор өлөө. Зүгт амжилт хүй. Самбарас тэний үлцэвэг. За, ордон толгоонд ховд мэнжит болгоно. За, бүймүй хамгаалагчаа сарсан. Зал дарсаа. За, бүгд тоглолтод ховд минж тулан баг оролцуулна. Тундын ажиллагаа амжилтлаас мэдчихсэн 2 тулмжийг минж тулгуурч гсэн. Гой дотлох амжилт болж байна. Багийн 28 дахь оноо. Тоглолтын дооны хацлын зэрэг ирсэн. Зотойгийн тоглоо. Амжилтгүй. Энэ тулгуун. Хурдан тоглоонд өөрөө тасцсан. Тэнэлзээ. Наалсан цан шидэл. Амжилтгүй. За заяа. Ямар гоё бас бэ. Бас маш гоё пас яриж. Тэр ноно болж хурч байна. Магийн 30 дахь ноо. Надашаа намжуул тайсан боловч эз наалсангүй. Саалта гарч туралдаа хоёр шидэлт гүйц хэрэгтэй болж байна. Тэнийг зөвгаас багийн нэгтгэл да. Тэний үл цаг мөнийг алдаа та. Дуулагны шидэлт амжилтаа. Дуулагны шидэлт. Амжилтаа олсон. Тоглолтын дээр нарцаа 32-28. Заяа. Тоглоом амжилтгүй. Ховд минь тоглоом самраас. Саа бүмбэг дотлогчоос сарсан. Ойлголцсонгүй. Шогой данжуултаа исэн болооч. За, минж тулгана. Алсан сайн шидэлт. Амжилтгүй.
тэнүүлзээ. Асан жажидэлт. Амжилтгийн замдаас. Бөмбөг хамгаалагчаас. Гой пас тавсан. Санда. Багийн 34-т нөлж байна. Өрийн тоглолтын 3 дугаар дуусахд 4 минут 40 секунд хугацаалт байна. Зал дарс. Өрийн тэнүүл зоогийн 2 талдаа. За шидэлт. Дондын за шидэлт. Амжилтгүй. Самраас минжит болгон. За буруу залтаж байгаа хөрөө гэж байна. Солилцоо захилагдсан. Тэнүүлзэн дотлоо. Алтсан зай шидэлт. Амжилтгүй самраас хоёр толон жүсгэд өөр тасгцсан. Заалтаа олч байна. За тэнүүл зөгийн 11 дугаар дээр амжилттай санаатай алдаагаар дургуж тоглолын 2 шидэл гүсдэх эрхийг одоо минж тулгын багт үсгэж байна. Тэнүүл зөгийн 3 талда болж байгаа юм. Шидэлт хойлын амжилттай болооч байна. Энэ тулгын гай пастаа хийсэн буцаагаад дондолсон. Атсан тоглоом амжилттай болооч. Тоглолтын дараа хэсэг 2 болгоод өөр төрөө төрлөө. Тоглолтын 3 дугаар энэ цагт 3 минут 40 секунд хугацаа өгсөн. Тэнүүлзээ. За, гай дуутал амжилттай болж байгаа нь 36 тоно. За, бүгд тестэгтээ хурдан дуутал амжилтсан боловч. Дундын амжилт. Амраас минж тулгон хурдан тоглоо. За, 3 өсрө хойлоо гараад ирсэн. Шидэлт амжилтгүй. Тэнэлтээ. За, 2-с 3-уу л гарчаад тоглоо галдсан. Минж тулгон дөнгөтэй. За, шидэгч нь амжилт хайсан. За, урус хэд өндөр өндөрчөгдөж бөмбөгөр гадагш байна. За, ингэснээр аут винж тулган байгаас авсруулаа захилагдсан.
Азарцлаа нуцаад уусаач. Өөрөө тэнүүл зэрэг. Өөр толгонд оролцуулж байна. Нотлогоо жилтгэ. Савраас минь тулгаа. Залд орсаа. Багийн дөрөвт галда болж байна. Залд орсаа. Магаалд дөрөвт тийш. Тэрэг хоёр шидэлтийг үүсгэх хэрэгтэй болж байна. Алтын 3 дугаарын цаг тусахт 2 минут 6 секунд хугацаа өлтөд байна. Нэг зүйл амжилттай. За, хоёр шидэл таалцсан боловч нэмсэндээ батлах амжилттай болж. Багийн 35 дахь оноог авлаа. Ондоо шидэлт оновчтой. Багийн 38 дахь оноо. Хурд тоглоо. Минь тулгуун. Гой гараад ирсэн. Тоглоо намжилтай. Багийн 37 дахь оноолж байна. Хөрөгийн тоглолтын сүүлийн 1 минут 20 секунд хугацаа. Оновч байна. Сэзэн шидэлт амжилттай. Багийн 41 дахь оноо. Талын тань ярц 5 бол олдсон. Асан жидэлт. Амжилттай олсон. Багийн 40 дахь оноо. Айрын тоглолтын сүүлийн 10 минут хугацаа. Үргэлж явагдаж байна. Цаг тусад 12 секунд хугацаа өлтсөн. Тоглолтын дээр 42 41. Тэнүүлзи. Заар утгаанчлалтай. Нэмэлт нэг шидэлтэг өст хэрэгтэй болсон. Долын цаг дуусах 4 секунд хугацаа өлтөд байна. Санаатай алдаа гэж үтсэн. Нэг шидэлтийг үүсгэдэг. Тэнийл зэрэг тоглолтод бомгийн оролцоолно. Тодорхой зэрэг 4 секунд хугацаа өлтсөн. Занцла. Шилд нь оноч болж. Хоёрын тоглолтын 3 дугаар өндөрлөж байна.
Цагаан дуулалтын шийдвэрлэх 4-р үе эхлэхэд бэлэн болсон байна. Төвд тоосноо хот минь тулан баг оролцуулна. За 1-р үеэс л маш өрсөлдөөнтэй тоолт болсоор өсөрж байна да. Завуу талцсан. Энэ үзье. За заяа. Алтан зай шидэлт. Амжилтгүй болсон Самбрас ховд минь тулан. Алтан зай шидэлт. Амжилтгүй. Хорт боломж үүсгэсэн нь боч. Амжилтгүй болсон. Самбалагч алдаа гэж шүгч. Инзасан. Одмис тулгын багийн анхны алдаа гарч байна. За бүгд төлөвлөлт төсөө. Бүгд төлөвлөлтсөн. Хавд. За алдаарсан. Минж тулгын багийн хоёр дахь алдаа гарч байна. За 1 минут хүрэхгүй хугацаанд хоёр алдаа гарчлаа. Пенальти. Гарсан шийдэл нь өмөрчгүй. Самбрас минь тулан. За энэ үеийн тоглолтын самбарт ер нь од минь тулгамаг арай илүү байгаа даа. За алдаа авсан. Шидэлгүй шидэлгүй. Амшин минь өгчтэй. Бомб хайж байгаа сарна. Тинэл цагийн багийн анхны алдаа болсон. Тэгээ хурдан дотхон тэнэлзээ. Гой гараа бүсэн. Дотхон маш тааж. Энд 46 дотхон ойлж байна. Алдаарсан. Тодорхой шинжилгээ хийж дотоод амжилтгүй тэнүүлжээ. За дотоод талдаа авсан. Багийн 3 талдаа. Сарсан. За алдаа гарсан.
Багийн дөрөвт гал да. Завсарлага захилагдсан. За хавд Минж Тулун багийн алдаа. Тоо дуусах 5 минут 20 секунд хугацаатсан байх. Дөрөв болчихжээ. Энэ нэг талаараа Еврога тэнүүл зөвхөн маш ашигтай гэсэн үг. Завсарлага нөхцөд болсон. За алдаа гарсан. Багийн дөрөвт гол да. За өрийн тоглолтын дөрөвдүгээр үеэр нь алдаа өндөртэй тоглох юм шиг болчихсон. Тоглолтын цаг дуусах үед 5 минут 10 секунд тоглож байсан багт хоёрагийн алдаа дөрөв болчлоо. Дунзын дан шидэл амжилтгүй. Түнөөзэй. Ордон толгонд гараад ирсэн толгоон амжилттай. Багийн 46 тоно. 48 тоно. 48 44. Заут. Бомбо хамгаалагчаас гарсан. Заавд минь тухайн тоглоо. Тоглолтын дугаар 48 44 цаг дуусах 4 минут хугацаа үлдээд байна. За алдаа гарч багаад 4-өөс тийшүүлж байна. Хот минь тулгын баг дуурын хоёр шидэл хүсэл хэрэгтэй болсон. Насан зэрэглэлийн хувьд 3 болж байна. Шидэл амжилтгүй. Хоёр дахь шидэлд муу амжилтгүй болсон Самраас багтаа бүгэн гүлдэж чадсан гэхтээ. За дундаа дахь шидэл Самбартаа дурсан. Багийн 46 тоноо. Хадын цаг дуусахад 3 минут 50 секунд хугацаа үлдээд байна. За жигчтэй сүлцтэй үүсгэв. Энэ онооны самбар бидний алдаа гарсан тул дийлсэн дээр оноо харагдахгүй байгаа гэдэг. Тодын доноор цаа 50-46. Тэний үед цаг 5 оноогоор тоглолтын шинжилгээ хийсэн байна. За дотгоны цаг хугацаа дуусч. Тэний үлдсэн багт өнгөсөлдсөн.
За алдаа гэж үтсэн юм байна. Минж тулан баг. Энэ тоглолтод оролцуулна. Яндан дэж идэлт. Үнчлэхээ. За турундаа сүйлэн шидэлт. Өнөчтэй багийн 48 тоноо. Одоо цагт 2 минут 50 секунд хугацаалдаад байна. Алсын шидэлт. Өмжилтгүй. Самбрас тэнүүлзээ. Зан шидэл амарчгүй. Сааврынга тэнүүл цагийн алсын зан шидэл амжилт болсноор одоо минж тулган багаас залтруулаа захидаг гэж байна. Сайрын тасархан хүцаанд олсон. Аут минч тулна. Батлаамч табагийн 50 тоно. Зотая. Сабын талцсан хурдан толгоонд ганцаараа гар дэрсэн дэ. Ямар гоё болж татчихсан. Алта гарсан. За эцэгтэй үед их хэрэгтэй дотлоог алдчихлаа да. Тэнүүл зөөгаас туруулаа хоёр шидэлтийг өсгөн баг ялта дээрөөс тийшүүлсэн. Тэрэг техник шидэлт амжилтгүй. Хурд шидэлт. Маа амжилтгүй болсон. Забраас хойд толгой гэж хэлсэн. За заяа.
3 дугаар авсан. За, цэнтэй шидэлт амжилттай байна. 57-50 болголт болчлаа. Одоогийн шидэлтэнд багтаа сонирхъя. Цаг дуусахны өмнө 20 секунд хугацаа өлдөд байна. За, энэ тоглоом амжилттай энэ үйлзий. Урд нь тоглоход өрөөс рүү гараад ирсэн. Гой хоороо. За, алдаа гэж хэлсэн. Баг алдаа дөрөвтэй ш. Тоглолт 2 шидэлтэй гүйцэтгэв. За, 1 минут 10 секунд хугацаа өлдсөн. 7-1 бол барих боломжтой. За, алсан сай шидэлт амжилтгүй. 7-0 нарцад 59-50. За, энэ дотлогоор стор баг ингээд дуусах ойлгомжтой болж байна да. 51 зүгтээ хуцаалцсан. Толтын тооны хэрцээ 61-50 болгодсон байгаа. Алсан сай шидэлт амжилтгүй. Тэнэлзи сорс өнгө авсан. За, алдаа гарсан. Гадаалт цаг дусаа 42 секунд хугацаа өлтсөн. Эхний шидэлт амжилтгүй. Саврынга тэнүүл цагаал цаг багтал руугаа ор явцсан. Өнөө нар цаа 11 болоо толтсон байгаа. Өм хамгаалагчаас дотгонд 3 секунд болцсон. Шидэлт амжилтгүй. За, ингээд 61-50 хайцаатай өрнга кино үйлзвэг овд минж тулгамагийг болгож авснаар дараагийн шатнд шалгарч байна. Баярлалаа.